Яах вэ? Өстрөөс хойш нэг хэдэн мал байгаа л их үү. Харин ээ хөө энэ одоо энэ ядуу юм бол да хэдэн танихгүй ядуу байж л байх юм. 196 залахгүй миний хүүхдүүдээ хинийх нь мал явсан бодаа. Нэг нь л одоо ирж яваад байна. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109. Төв аймгийн Борнор сумаас 2016 оны 9 сарын 19-ний үеэр 5 хошуу тамхтай өнжмөл дэлтэй зээрд борин хязгаарлан үрэ алдсан тул олж өгсөн хүн өндөр шагналтай 8811 3110. Төв аймгийн Аргалан сумын Жирмийн цагаан нуураас 2016 оны 6 сарын 16-ны үеэр галуун тамхтай зэгээн дэлтэй хар хүрэн хязгаарлан үрэ зүүгүйндээ хүрээтэй загсан тамган дээр 3-ын тоо тамхтай хулгүй ижил тамхтай охин саарал даг бидэртэй саарал шүтлэн байдас зээрд шүтлэн үрэ алдсан тул олж өгсөн хүн шагналтай 96 тэг 7 80 тэг 6. Баян зүрх дүүрэг төр хорхын амнаас 2016 оны 8 сарын 20-нд ширээтэй чондон тамгатай 2 чиг цуулбар хул охин даг алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай 99 27 68 13. Төв аймгийн Сэргэлэн сумын Буурлын даваанаас 2016 оны 11 сарын 14-нд 2 гоёнда 3 нүдний чандман тамгатай дэлтэй халтар азраг ижил тамгатай засмал дэлтэй сартай хул үрэ алдсан тул олж өгсөн хүнд шагналтай 99 89 63 97. Төв аймгийн Баян цогц сумаас 2016 оны 12 сарын 1-ний үеэр давхар саран дэвсгэртэй нар тамгатай хулгүй ижил тамгатай сартай хөрөнгөө 2016 оны 12 сарын 2-ны үеэр ижил тамгатай хүрэн морь, сартай хүрэн морь, хөрөөрөө алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 64 37 52. Багнуур дүүргээс 2016 оны 10 сарын 20-нд саран дэвсгэртэй чандман тамгатай хул алаг морь, буруу хаанда ширээтэй саран тамгатай хээр морь, зүү гоёнда ижил тамгатай цавдар морь, саран дэвсгэртэй зүрх тамгатай хонгор халдсан морь, ижил тамгатай буурал морь, хүрээтэй уйлан тамгатай цагаан морь, хувь хэд тамгатай хонгор морь алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 80 10 тэг 8 81. Архангай аймгийн Үлзий сумын Ямат багаас 2016 оны 10 сарын 10-ны үеэр Олимпийн 5 цагирэг тамгатай харгүй, ижил тамгатай сартай хүрэн байдас, сартай хээргүй, хар унаг загсан тамгатай сартай буурал байдас, зөв ташаанда загсан тамгатай зүү гоёнда буйлан тамгатай шар халтаргүй алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 88 26 81 27. Баян-Онгор аймгийн Эрдэнэ цогц сумын Адуун чулууны нуруунаас 2016 оны 11 сарын 14-ний үеэр зүү гоёнда ташууран тамгатай хонтон соёолон үрээ, зүү хамар эмтэй унган дэлтэй хээр үрээ, саран дэвсгэртэй хас тамгатай монхор зээрд үрээ, бэ өсгөн тамгатай өсгий цагаан зээрд шүтлүүрээ, ижил тамгатай нарийн зурус халдсан зээрд даг, хоёр гоёндаа нүдтэй загсан тамгатай хээр шүтлүүрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн өндөр шагналтай 89 45 99 90. Говь Алтай аймгийн 9 булаг сумаас 2016 оны 11 сарын 20-ны үеэр Монгол бичгэн даян тамгатай хээр соёолон морь, ижил тамгатай халтар хязгаарлан үрэ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн өндөр шагналтай 94 тэг 1 62 тэг 2. Хөвсгөл аймгийн Цагаан өр сумаас 2016 оны 9 сарын 17-нд 3 дэлбэтэй цэцгэн тамгатай хонгор морь алдсан тул олж өгсөн хүн шагналтай 94 тэг 1 62 тэг 2. Бахангай дүүргийн хашаатаас 2016 оны 11 сарын 15-нд хөндлөлтөй анги тамгатай хүрэн буурал азрахтай 30 тонны адуу алдсан. Дотроо хөвчтэй саран тамгатай зээр далаггүй, хонгор халзангүй, хул хонгоргүй, хээргүй, бор хээргүй, бараан хонгоргүй, шарга байдас, хул байдас, хонгор байдас, зэгэл хонгор байдас. 8 унахтай алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 80 60 60 29. Төв аймгийн Лүн сумын бор хөндийгөөс 2016 оны 10 сарын эхээр ширээтэй гал тамгатай хонгор үрээ, тамгагүй хур дэлтэй хар үрээ, тамгагүй хонгор даг, халанхай тамгатай хээр халзан үрээ алдсан тул олж өгсөн хүн дадууны шагналтай 88 тэг 6 66 31. Архангай аймгийн Хашаад сумын хөөрөөс 2016 оны 11 сарын 11-ний үеэр зүүн уянда нэмэх тамгатай бор азрахтай 22 тонны адуу алдсан. Дотроо саран дэвсгэртэй чандман тамгатай сааралгүй ижил тамгатай саарал байдас, улаан буурал байдас, гээр байдас, бор байдас, халтар эр даг, хөрөнгөө босоо давхар саран тамгатай хүрэн унахтай, халтаргүй бор унахтай, босоо давхар саран тамгатай хонгор халзангүй ижил тамгатай хонгор унахтай, хул байдас, хонгор байдас, хөрөнгөө алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 99 48 22 24. Төв аймгийн Баян цагаан сумын Авхаалжаас 2016 оны 11 сарын 14-ний үеэр зөв ташаандаа өнгөтэй чагтан тамгатай цавдар азрахтай 30 тонны адуу алдсан. Дотроо бүгд 2 гуянда хөвчтэй саран тамгатай улаан бууралгүй хээр сарваатай, хонгор бууралгүй хонгор сарваатай, бор халиунгүй ногттой хонгор даг, зээр талцсан даг, 3 саарал, хонгор бараан голдоо адуу алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 93 39 тэг 9 88. Төв аймгийн Баян чандман сумаас 2016 оны 11 сарын 12-нд 3 нүдний чандман тамгатай дэлтэй хар морин үрээ, онг тамгатай хул морин үрээ, хөндлөлтэй нар саран тамгатай зээр дүрээ, газрын зураг шиг сартай зээр дүрээ, туухайн дээр тэг 7 тоод тамгатай хонгор үрээ алдсан тул олж өгсөн хүн шагналтай. Төв аймгийн Баян цогц сумын агт хар чулуун чулуутаас сураг гарсан 99.11 95 35. Ховд аймгийн Цэцэг сумаас 2016 оны 6 сарын сүүлээр буруу эргэсэн уйлан тамган дээр хөвчтэй галтай сарган тамгатай, хагалбар дэлтэй, буржгардуу өстэй хээр азраг, зүү гуянда дормон тамган дээр жижиг цэ өсгөн тамгатай хонин жороо, ягаан бормор алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 98 92 тэг 8 20. Төв аймгийн Архус сумаас 2016 оны 10 сарын 14-ний үеэр зоосон тамгатай ногттой өндөр зээрдмөр, ижил тамгатай хар ногоонгүй, хээр шүдлөөрэ, шарга байдас тамгагүй годон сүултээ зээрдгүй алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99.11 62 42. Төв аймгийн Архус сумаас 2016 оны 10 сарын 18-ны үеэр зоосон тамгатай хар халзангүй алдсан тул олж өгсөн хүн шагналтай 88 тэг 5 93 79. Баян зүрх дүүргийн 11-р хороо хонхрын шавартай амнаас 2016 оны 12 сарын 15-наас 16-нд шилжих шөн саран дэвсгэртэй босоо алхан тамгатай халиун саарл хязаалуурэ, нар саран тамгатай буржгар хонгор соёол өөрэ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 88 80 92 16. Төв аймгийн Сэргэлэн сумаас 2016 оны 3 сарын 25-ны үеэр ширээтэй чандман тамган дор төвд чаа өсгөн тамгатай бор хээрмэр, ширээтэй чандман тамгатай шарга үрээ, ижил тамгатай өсгий цагаан хээр үрээ, ташаанда 5-ын доо тамгатай саарл үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 99.11 тэг 3 18. Төв аймгийн Баян сумын үнэ хайрханаас 2016 оны 10 сарын 10-ны үеэр төвд маа өсгөн тамгатай хадагтай бормор, хас зузаа тамгатай хүрэн халзанмор, чойндон дотор алах тамгатай хонгормор, анги тамгатай хамар цагаан хээрмор алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай 99 23 12 22. Төв аймгийн Алтан булаг сумын Шархайгаас 2016 оны 11 сарын 20-ны үеэр хөвчтэй саран тамгатай зээр тал зөөрэ, жээ өсгөн тамгатай буурал хээр алаг үрээ, ланзан тамгатай хонгор үрээ, дөрвөн дэлбэтэй цэцэг тамгатай олоортой дэлтэй бор үрээ, ижил тамгатай өсгий цагаан зээрд дааг алдсан тул олж өгсөн хүн шагналтай 86 55 45 59. Төв аймгийн Борнор сумаас 2016 оны 9 сарын 17-нд гуй ташаандаа чандман тамгатай сартай цагаан хонгор морь, ижил тамгатай хээр хязаал үрээ, буудаа тамгатай хөх бор үрээ, Монгол бичгэн бэ өсгөн тамгатай 2 чих цуулбар хүрүү үрээ алдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай 80 тэг тэг 967. Төв аймгийн Баян цогт сумын их булгийн амнаас 2016 оны 11 сарын 10-ны үеэр нар саран тамгатай хүрэн азрахтай 31 тонны адуу алдсан. Дотроо алах хадуур тамгатай шарах халзан үрээ, дан саран дэвсгэртэй хас тамгатай шарах халзандаа, ижил тамгатай түлэнхий шарах хязаалан байдас, дэлтэй сартай улаан бууралмор, цэцгэн тамгатай хар голтой хулмор, сэрээ тамгатай хар голтой хулмор, саран дэвсгэртэй хас тамгатай хул, хонгор голдуу адуу алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 88 11 тэг 5 52. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтоох сумаас 2016 оны 11 сарын 22-наас 23-нд шилжих шөн Жандман тамгатай улаан хүрэн азрахтай 17 тонны адуу алдсан. Дотроо хас тамгатай харгүй, ижил тамгатай бор хээргүй, хөрөнгөө, чандман тамгатай хээргүй, бусд нь тамгагүй хүрэн голдуу адуу алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 91 17 27 39. Төв аймгийн Баян өнжил сумын 2 дугаар баг харуултаас 2016 оны 11 сарын 5-ны үеэр буруу гуянда задгаа уйлан тамгатай хонгор охин дагалдсан тул олж өгсөн хүнд өндөр шагналтай 99 98 93 43. Өвөр хангай аймгийн Баян өндөр сумын уртын дэрсээс 2016 оны 11 сарын 22-нд хүрээтэй нүдтэй загсан тамгатай хүрээ азрахтай 26 тонны адуу алдсан. Дотроо хүрээтэй нүдтэй загсан тамгатай 2 шаргамор, 2 хармор, цагаан буурлмор, дэлтэй шарга үрээ, шарга даг, 2 хээргүү, хээр унаг, хөрөө унаг, 2 хонгор унаг, хүзүүвчтэй өсгий цагаан хул халзангүй, хүзүүвчтэй хөрөнгөө, сартай цавдар даг, сартай цавдар шүтлэн, тавг цагаан хөрөн даг, засмал дэлтэй хөрөн үрээ, хөх халзан морь, саран дэвсгэртэй 3 хошуу тамгатай том хөрөн морь, 2 ухаан морь, дэлтэй шүтлэн, өсгий цагаан хээр морь алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүнд өндөр шагналтай 89 65 55 тэг 5. Төв аймгийн Баян цогт сумын өлийн өврөөс 2016 оны 12 сарын 3-нд бүгд арлан тамгатай цагаан бор морь, шар хээр морь, хүрэн морь, хул морь, дэлтэй бор халзан үрээ, хул үрээ, хээр соёолон үрээ алдсан тул сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 91 91 94 52. Архангай аймгийн Батсангал сумаас 2016 оны 10 сарын 23-нд ангитай давхар саран тамгатай хулгүй, хээр унахтай, сартай хээр даг, хонгор даг алдсан тул баттай сураг гаргаж олж өгсөн хүн шагналтай 88 тэг 7 30 тэг 8. Төв аймгийн Баян цагаан сумын тосон орчмоос 2016 оны 10 сарын 28-ны үеэр эмтэй сарман улаан халзан бох, зөв чих эрхэм, буруу чих үзүүр тарьсан өсгий цагаан сартай хөрөөнэ, ижил эмтэй хүрэн тугалтай, зөв чих эмэгтэй хүрэн халзан гунж алдсан тул олж өгсөн хүн шагналтай 99 97 90 38. Олдсон малын зар. Архангай аймгийн Үлзэт сумаас 2015 оны 11 сарын үеэр чагттай дүл дээр цагаан усан тэг 3-ын тоо тамгатай, эрлийт дүү сартай хар үрээ, цагаан усан 28, чагт дөл 14-ийн тоот тамгатай цавдар үрээ олдсон малчдын лавлах 109. Өвөр хангай аймгийн Баян өндөр сумаас 2016 оны 6 сарын үеэр сартай хонгор үрээ, дэлтэй хүрэн бор үрээ, бэ өсгөн тамгатай ойн эмтэй хонгор үрээ олдсон малчдын лавлах 109. Өвөр хангай Хурьянгай аймгийн Төгрөг сумаас 2016 оны 5 сарын үеэр 100 гоёнда хүрээтэй загсан дээр саран тусгууртай хас тамгатай сартай хүрэн цэгээмэр олдсон малчдын лавлах 109. Алдсан олдсон малын бүртгэл мэдээллийн лавлах 109.